2024 он 1 сая жуулчин хүлээ авах бэлтгэлээ бацааж байгаа. За жуулчдын энэ дийлэнх нь нүүдэлчин монголчуудын амьдралыг үздэг учраас энэ салбарын гол бааз суурь нь малчин өргөх гэж тодорхойлжээ. Малчид 100 та жуулчдыг хүлээ авах засаж хоол цай үзүүлж харуулх бүхний бэлтгэчихвэл жуулчдын хүлээл төр таслахгүй гэдгийг аялал жуулчлалын сайд хэлж байна. Нэг хон бодлогоч үнтэй уйлдахыг онцллоо. За энэ хөтөлбөр малч ямар ч гарц очролгүй гэдгийг аялал жуулчлалын яамнас онцгойл хэлж байгаа юм. Таны хажуулчин авын хотон дохи тоноуля гэвэл хонгийн төлбөр өглөөний цай унд өрөм зөөхи ааруул хезгээс сүү цагаэд ээ айраг цагаа морьтой айл ал өхөрт хэрэгтэй айл үнэмэл саах уулахад мод утаар явах жимс жимсгэн түүх газар оронтой танилцах гээд алхан бүрэ үнэлнэ. Малчид тариф адууна за энэ бүгдийн цэгцтэй зохион байгуулалттай ойлгомжтой байлгах үүднээс мэрэгжлийн хүмүүсээ туслах application бүтээчихв юма. Хамгийн багтаажүүлчин нэг хоёр хоног гээд тэ үүнээс илүү хонох боломжтой. Танайх 150-аас 200 мянга төгрөг хаште хүндэн цого хонь зөсөлч өгнө. Хонь хотнд нь үлдээх зарж борлуулах төхөөрхөн тухайн жуулчны асуудал. За хэрвд төхөөрэх бол төхөөрсний үнэ хүлсэ авна. Харин нэг жуулчнад өгсөн нэг хоньны үнийг хэд дахин нүгэлж болох бодит боломж нэгдэж байгаа юм. Тухайн одоо жуучжирад би төхөөрээд идья гэвэл үйлчлэгэний зар талаар авчих. Жишээлбэл хоньд хөрүүлээд идэхэд хорхог боодох, одоо хаол хилгээд идэхэд 150-200 сая төгрөг аваал өөрөөр хэлбэл 3 хонь я манаха мөнгөй бүтэц боцгаад авчлаа гэсэн үг. 1 жуулчин 2 хоногийн хугацаатай нэг хоногийн хугацаанд 1 сая төгрөг авч жахаад тэр хонь 100 мянган төгрөгийн үнэтэй өөрөө. Тэгвэл 1 сая төгрөг олж байвал 10 хоногийн мөнгө, амд мөртлөө 10 хоногийн мөнгө хийж ирсэн үү чтэй нүгтэлтэй. Тэгэхээр тэр малчин өөрөө тухайн малла одоо осол эндгүү байлагтаар бол маш сайн анхаарах имил концепц. 10 яма 10 хоног гаргаад жуулчтай харьцаж байгаа малчтай үед бол 10 сая 20 сая төгрөг болох юм боломжтойхгүй. Судлаагаар Монголд зэрж ирсэн шалтгаанааж гүлчэд онгон дандан дагшин байгаад ч ах уусойлож занзан шилтэн болตก байна. За тэгвэл үүнийг мөнгө олгож жилтэй олж бардаг ашиг орлогыг хитгэн өнөкт болох боломжийг нээжээ. Эхний нэг жилд солонгосын чуулгийг авахаар төлөвлөвжээ. Баланчууд бас энэ хөтөлбөрт амрах төгсэлтэй байгаагаас илэрхийссэн. Нутгийн хэрэгд буюу малчд ямар хөтөлбөртэй байхын гэдэг ажилжууслах мөржллийн алба бо хийж өгч байгаа. Аа орчуулагч ин авчирч байгаа. Булчтай нь авчирч байгаа. Авчираад хоёр хоноглоод буцаж хашлага бол ажил Ажилчлалча 2 хоноггүй шүү дээ. 4 5 6 7 хоногтэй. Тэгэхээр 2 хоног нь 2 хоног нь бол малчны хотнод дүмрэж байгаа хэрэгтэй учраас ажилчлалч мөрчлөлтөй харьцана. Аа Хөксүрг гэж компани байгаа. Хөксүрг компаниудын хувьд бол application буюу одоо жуулчлалчныг шууд малчнтай холбоох энэ application-ыг ажиллуулж байгаа. За энэ улам малчтаа тогтмол орлоготой болгох бодит хөтөлбөр гэлээ. Газар тай холбоотой бүх мэдээлэл цахим